Аймар төстэй байсан шүү дээ. Ёстой гоё байсан юм шүү дээ. Биш, тэгсэн намайг жинхэнэ эрэгтэй хүн байна гэж бүр үнэхээр үнэмшсэн шүү дээ. Би ч гэсэн андуураад балга шахлаа шүү. Э энэ хүүхнүүд үү аюултай хүмүүс байдаг юм байна даа. Би ч бүр Дулмаагаа алдлаа л гэж бодлоо шүү. Би ч гэсэн чамайг орхиод явах гэж хэлсэн шүү дээ. Хүшээ, энэ тухай гэхдээ хэнд ч хэлэхгүй шүү за юу. Энэ чинь зөвхөн бид нарын нууц ойлгосон уу? Тэгнэ. Дулмаадаа ч хэлэхгүй. Үнээр Дулмаа энд байгаа. Ээ бурхан минь. Би чи манай зоотехник чинь одоо эмэгтэй хүн байсан юм уу? Ээ оныгоо Дарга! Э юундаа нойрог болоод байгаа юм бэ? Их гоё юм үзнэ. Э Я. Сайн Юу болж харсан юм бэ? Өөрөө нэг хараа. Биш, эмэгтэй хүн байгаа биш үү? Дуугаа хараа та. Байж. Уул шугамдаа би чамайг над нүдэндээ шил тааруулаа гэж хэлээд байгаа шүү. Дарга. Яах аргагүй л эмэгтэй хүн байсан юм даа. Би бүр энэ хоёроор Барьж. Уул шугамдаа чи өнөөдөр жаахан ингэсэн шүү. Ямар Яа яах гэж Дарга, би энийг бүр улаан дээрээ сая гараад энд хоёулаа. Үсээ самнаа. Ямар юм аа. За болно болно болно. Ямар эвгүй юм. Йоо, би бүр хардлаа шүү. Үй хардаад. Би юу гэж надад одоо? Би найз чамаас нэг юм гуйя шүү за юу. Юу юм бол доо? Ба юу юм бол доо гэж чи би чамд Дулмаа гэж эргүүлж өгсөн юм чинь чи надад туслах юм байгаа зү. Чадах юм болов яа? Чи бол жинхэнэ чадна. За яах вэ? Туслалгүй яах вэ? Эр хүн эр хүндээ хайртай. Оо. За хоо. Хот шиг сайхан болж бай. За. Уул шугамд одоо ер нь очиод танигдахаар газар нэг ширхэж үлдээгүй шүү. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах. Тэрнээс гадна нэг сонинтой шүү. За. Доломсүрэн зоотехникчийн дүү Дулмаа гэж нэг хүүхэн байна. Доломсүрэн чи айлын ганц хүү гэдэг байсан биш үү? Тэр айлдаа л ганц эрэгтэй нь байж л дээ. Тийм үү? За сахал тавиагүй л болохоос яг Доломсүрэн. Гэхдээ тэр олон дотор чинь яаж тааралддаг вэ? Тааралдахаас яах вэ? Манай хүү Төмөр Доломсүрэнгийн дүү Дулмаа хоёр чинь учиртай юм байна. Ви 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 ви. Миний мөн хүү ханьтай болж байгаа юм байна хөөр. Маргаашийн гавшгаачдын өмчлөг дамжиж ирнэ гэж бөөн хөл хөдөлгөөн болоод үл. Их хөөрхийдөө мөн хүүгээ ирэхээс өмнө энийг дуусгах би яана. Яа чи та хот орноос ирсэн хүн байна чи зүгээр л байгаад байна. Юу? Юу гэж энэ чи авчирсан юм хүм авахд? Оо, мөнгөнөө золиг. Наа чамдаа наваад ал. За. Юмны үнэ ч хотод хадсан байна даа хөө. Тэгэлгүй дээ. Уул шугамд хороглоо тоолон байж. Өөртөө нэг эм цүнх авлаа. Ёстой нэг дарга хүн бариа явж юмар идэв шүү. Болж болж болж. За хөө энийг цааш нь тавьчих. Чи өөр юм байхгүй юм? Юу байгаа ч? За худлаа. Арайч. Нээрээ байхгүй. Арай гүгэлгүтий. Оо нэр өөр юм байлгүй яг энэ өвөртөө байна. Бас мартаж гэж. За хөө. Дорждоо нэг ийм харааны шил авлаа. Өө сайхан шил вэ. За одоо энийг зүүгээд нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг нэг ялгахтайгаа байгаа. Ёстой тийм байл. Я тосоргож чи яа сайгтар хараад би. Оо цаад чи бараг сохор шохор юм байл. Иви иви тийм үү? Өөр юм байхгүй юм уу? Оо би чи яагаад мөнгөнаад байна да? Ганц чуганцаа мартаж одоо алуулах нь. За их л үнэтэй юм гэсэн шүү. Тийм үү? Тий. Яач вэ? Хайцсан биш үү? Оо энэ. Маа. Юу юм бэ? Орос чихэр. Хүү үгүй юу, чи өөрөө аваа юу? Оо, би голоо цогчиж авлаа над гэж. Хоёр. Сайхан амттай чихэр байна. Гоё цаастай ч юм байна. За Хүй хүй. Тэр яах вэ? Мөнгөнд сууж байгаа мартчих. Нөгөө Дуламсүрэн зодог хадлан дээр очсон уу? Очно гэж байсан. Би ер нь тийшээ явуулгүй гаргүй. Тэр ажил хэцүүж байгаа. Чи Дорж руу ус чилээд контор дээр хүрээд ир гэж хэлмэд үү? За. За. Үгүй чи сугалдаж байгаа хаячих наадахаа. Ээ мөнгөсөн. Зоотехникч дарга нар ирж байна. Идрээ. Наашир дохио. Идрээ. Уг нь чамаас нэг юм гуйя. Юу тэр вэ? Хоёулаа ноцолдъё. Чи тэгээд надад унаад өгч. Тэгдэг нь яаж? Өвгөнд нь хэрэг байна. Сумын зан аймгийн гавьт хүн байж эмэгтэй хүнд унвал хийморь дарагдах байх та. Зүгээрээ нөхөр ёсоор нэг өвгөндөө нэг тусалчих. За яах вэ? Туслая л да. За на бариад. Бариад бариад. Зоотехникч бариад бариад. Идрээ чи улсын зам ажиж. Энэ манай дээр зоотехник очиж байгаа. За даржээ. Энэ дээр нь бооцоо тавья гэж бодож байна да. Мэддэг чаддгаараа сумынхаа заан дээр л 50 дахиад дарга. Цог. Тэр чи миний бүх. За тэгвэл харцаа уучтай. За эдээр. За миний зоотехникч. А зөв. Зөв. Чи За Дарга давтсан биш үү? Битгий дэмий зогсоод бай. Дахиад барилд. Дахиад ноцолдох уу? Би чамд хоёр дахь унах болж байна. Одоо жинхэнээсээ барилдахгүй юу? За за зоотехникч минь нэг хаясан юм хоёр хаяж боллоо хөө а? Эдээр. Арай дав. Наандаж сум нэгдлийн нэр чи хамгаална шүү аа. За зөв. Дарга энэ галтэрсэн. Дарга энэ галтэрсэн. Галтэрсэн галтэрсэн. Уул шугамдаа яахаараа миний бүхийг энэ олон түмний нүдэн дээр 2 3 унгааж байдаг юм. Би энэ наадмыг үзэхгүй. Чү. Үгүй чи дарга хотын хүүхдийн наадамд барьж болдгоо наадам уу дарга. Та бооцоогоо вэ дарга минь чү. Одоо энэ сумынхан ч намайг муу хэлнэ дээ. Эмэгтэй хүнд унтсан гээд шал сонин санагдчихлаа. За тийм ээ. Тийм. Хоёр дахь дээр нь өөрөө жинхэнээсээ надад унчаад. За яг штэ. За дарга бооцоогоо авъя да. Бооцоо чамаа. Дэржээ. Энэ зоотехникч хүү ер нь юм юмд шидтэй хүү юм аа. Чи эмэгтэй хүн гэдээс яалаа. Яалтчгүй охин хүүхэд байсан юм да. Наад хараагаа нэг үзүүлнэ байгаа хөө. Мә. Би сая хот орохдоо чамд зориуд тааруулж авчирсан юм. Чү. Миний хараа мууджээ.